Баярлалаа. Шүүхэн хуулийн шинжсэн хариулгын хилцүүлэг ер нь өндөрлөх шатруугаа орж байна. Тэгэд би зүгээр нэг ийм санаа хэлэх гэсэн юм аа. Энэ зааланд сууж байгаа хүмүүс нэг хоёр эмийг л бид нар мэдээд байгаа. Мэдрээд байгаа. За нэгдүгээр шүүх гэдэг бол хэцүү ажилтай хөө амаргүй. Юмны үн зөвийг дэнслэн, шийдвэр гаргана, хүнд ял оноо, энэ бол маш хэцүү ажил. Стресстэй, ачаалттай. Мань мэт бол хийж чадахгүй, нойр хөрөхгүй. Гэхдээ бид нар энийг ойлгож байгаа учраас энэ нийгмийн хамгааллын асуудал, энэ шүүхээр энэ шүүгч нарыг хамгаалах хараатус байх болцоог нь бүгдийг бүрдүүлэхийн төлөө их зүйл хийсэн. Цаашид ч гэсэн одоо нийгмийн асуудал, цалин хөлсний асуудлыг засгийн газарт даалгавар олгоод оруулаад иргэл сайн Нямбатар садыг хилж байгаа ачааллыг бууруулах, тэр жижиг иргэний маргааны шүүх байгуулах гэдэг энэ ажлыг бид хийнэ. Энэ ажлыг хийнэ. Энийг одоо та нар ихтгэлтэй байж болно. Хоёр дахь нэг бидний мэдээд байгаа юм болов шүү дээ. Ер нь манай шүүгч нар үндсэндээ нийгмээс бүр тас вакуумчжээ. Бүр тас вакуум. Бид нэгэд вакуумцсан л гэдэг. Бид нар чинь бас нэг иргэд сонгогчдод 4 жилдээ сонгуультай ухраас бол бас иргэдтэйгээ холбоотой байд юм байна. Шүүгч нар бол ерөөсөө ажил мэргэжлийн онцлогоосоо шалтгаалаад тэгээ хүнтэй уулзаж болохгүй, хүнтэй хамаагүй юм ярьж болохгүй гэсэн хуулийн шаардлагаа дагаад ерөөсөө бүрэн вакуумчжээ. Сайн ч л одоо хуулийн төсөл хилцэж яахт хуулийн төсөл ажлын хэсэг дээр ажиллаж яхад шүүгч нартай уулзахт л ерөөсөө бүр нүдэн эргэлдэл тэгээд байгаа шүү дээ. Бид нар ерөөсөө нөлөөнд автагддаггүй гэл. Автагддаггүй шүү дээ. Ерөөсөө автагддаггүй. Улс төрийн нөлөөнд ч автагддаггүй, мөнгөний нөлөөнд ч автагддаггүй. Хин автагдаад байд юм бэ гэл ингээл. Тэг эн чинь нөгөө шүүгчд өөрсдөөгөө яаж үнэлээд байгаа, нийгэм шүүгчдийг яаж үнэлээд байгаа хоёрын хооронд асар их зөрөө гарчаад байна. Тэгэхээр шүүгч нар маань та нар энэ хуулийн хилцүүлэг энэ юмнаас гар одоо За мөнх хөрөлгч 1 минут. Дүгнэлт хиймээр байна. Тэгэд би зүгээр нэг л зүйлийг хэлье гэж бодож байна. Улсын их хурал Монголын шүүх шүүгч нарт боломж олголоо шүү. Боломж олголоо. Одоо та нар энэ нэг 2-3 жилийн дотор өөрсдийгөө дотроосоо цэвэрлээрэй. Цэвэрлээрэй. Цэвэрлж чадахгүй бол энэ зааланд ярьж байгаа хүмүүсийн бухимдал, уур хилэнцэл та нарт таяад байгаа хатуу шир үгчин бол бидний үг биш шүү. Бидний үг биш. Бид нар зүгээр дамжуулагч нар. Энэ нийгэм чи өөрөө та нарт бухимдаад, уурлаад, гомдоод байна. Энийн үр дагаврыг та нарт тооцоорой. Хэрвээ 2-3 жилийн дотор ажлаа зэгцэлж чадахгүй бол улсын их хурал дараагийн ажил алхам хийхээс өөр аргагүй болно шүү. Бүтнээр нь цэвэрлэх тал руугаа явна шүү. Бүтэн цэвэрлэгээ хийх тал руугаа явна шүү. Аттестатчл бол аттестатчл, эсвэл тэр гүржин сахисшүүлэн шиг 500 шүүгчээ 500-гэнд сольдог арга руу явхаас өөр аргагүй болж шүү. Боломж гэж ойлгоорой. Өөрсдөө За цогч өгч хөөж өгч. Цогч өгч асуулт даруул. 86 хүн. За асуулт Яг оо саяны мөнх хөргөл гишүүний хэлсэн саналтай холбоотой давчхан тайлбар хэлээ л да. Мэдээж энэ шүүгчнэр бол өөрсдөө тангараг өргөсөн өөрийн ажилтай амьдралтай нэртэй төртөө уусууд байгаа учраас өргөсөн тангараг нэр хүндээ бодож ажил хөдөлмөртөө ханддаг. Тэр тодорхой хэрэг дээр гарсан нөлөөллийн асуудал ярьж гин үү эсвэл энийг одоо нөгөө одоо төсөөллийн одоо нөлөөлөл гэдэг асуудал ярьж гин үгүй гэдэг бол өөрөө их хол зөрүүтэй. Тэр энэ талар хийсэн судалгаа байдлаа яг шүүхээр үйлчлүүлсэн иргэдэд иргэд шүүхэд шүүхийг одоо нөлөөнд автдаг эсэх талар хилж байгаа шүүхэд итгэж байгаа хувь бол өөр тоо гардаг. Шүүхээр үйлчлүүлээгүй сургаар дамаар ярьж байгаа энэ нөлөөл дүн бол бас их тийм доогуур дүн гардаг шүү. Тэгэхээр энэ ялгааг мэдээж харна үсттэй. Хоёрдугаар зүгээр шүүгч нар бол өөрсдөө энэ олон нийтийн итгэлийг олж авах, олон нийтийн итгэлийг төрүүлэхүйцээр ажиллах чиглэлд бол бас ажил хийж байгаа. Энэ чиглэлээрээ цаашаа ч гэсэн энэ хуулийн шинжилгээний дагуу бол бид бас ажиллах боломжтой гэж бодож байна. Тэр нь Энэ сануулгыг бол ард иргэдийн зүгээс гарч байгаа санал шүүмжлэлтэй холбогдуулаад нийт шүүгчид
шүүгчдийн нийт шүүгчдийн чуулгантай болон хуучин шүүгчдийн зөвлөл гэж явсан. Энэгээрээ бол онцгой анхаарч өөрөө өөрийгөө засагладаг тэр шүүхээ өөрөө удирдах ёсыг бие даасан засаглалын хувьд хангасан энэ зарчмыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу энэ шүүхээ хуулийн тусгаж штэ тийм үү. Тийм учраас Америкийн Джон Лок гэд хүн хэлсэн байдаг. Энэ шүүх засаглал авилгалт өдөгдөд асуудалд орох юм бол өөрөө өөрийгөө хамгаалдаг систем бүрдтэл нь бол хууль тогтоогчдод байгуулах гүйцэтгэх цоглоос хяналт тавих үүрэгтэй гэж. Тэгэхээр хууль тогтоогчид бол шүүгчдийг авилгачд гэж үздэг. А шүүгч нар бол хууль тогтоогчдийг мэдлэг боловсралгүй амьтд гэж үздэг гэж Америкийн тэр эрдэмтэд хэл бичсэн байдаг нь бол хаанч байдаг мөнхийн сэдв юм шиг байна. Энэ бол ард иргэд бүгдийн шүүмжилдэг гэж. За одоо ингээд ирэх мөчн жадамбын бат эрдэнэ